Сайн байцгаана уу? Эрхэм үзэгч таавуудын үдийн амгланг алдъя. 2021 оны 3-р сарын 12 баасан гараг. Та бүхэнд үдийн тооч мэдээг хүргэж байна. За, мэдээний эхэнд COVID-19-ийн нөхцөл байдлын тухай тооч доор мэдээг дуулъя. Өнөөдрийн байдлаар Америкийн нэгдсэн улсад халдварын нийт тохиолдол 29 сая 289 мянга хүрсэн. Нас орсон хүмүүсийн тоо 530 мянга 962 байгаамаа. Өчигдөр 3-р сарын 11-нд халдварын нийт тохиолдол 61,927 байсан бол цар тахлын улмаас амьнасаа алдсан хүмүүсийн тоо 1,557 байсан байна. За, энэ тоо хэмжээг бол Джонс Хопкинсийн сургуулийн албан ёсны тайлангаас үзсэн хэрэгэ. За, Америкийн нэгдсэн улсад өдөр тутам 2.2-оос 2.5 сая орчим хүн вакцинд хамрагдаж байна гэдэг ийм тайлан гарсан юм байна. За, өнөөдрийн байдлаар Америкийн нэгдсэн улсад нийтдээ 95 сая орчим хүн вакцинд хамрагдсан гэдэг ийм дүн гарсан байна. За, энэ хэдийгээр одоо дэлхийн бусад улс орнуудтай харьцуулахад хацсангүй том тоо сонсогдож байгаа. За, Америкийн нэгдсэн улс бол дэлхийн одоо бусад орнуудаас хамгийн олон хүн вакцинд хамрагдсан гэдэг ийм үндэснээр тодорч байгаа боловч яг одоо нэг хүнд хүн амын одоо тоотой харьцуулах юм бол вакцины хүртээмж болон нийт хүн амын одоо дунд вакцины хамрагдсан хүмүүсийн хувь хэмжээгээр тооцсон юм бол бас дэлхийд бас тийм дээгүүр биш гэж бас дүн гарсан байна. За, ямартай ч өчигдөр ороо ерөнхийлөгч Жо Байдны хийсэн мэдээлэлээс үзэх юм бол энэ оны 5-р сарын 1 гэхэд Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа насан туршын бүх хүмүүс вакцины хүртээлтэй болно гэж мэдгдсэн байгаа. А тийм учраас 5 сарын 1 гэхэд одоо вакцины хамрагдахыг хүссэн хүн бүрт вакцины одоо хүртээлтэй болно гэж ойлгодож байна. За, Америкийн нэгдсэн улсад American Rescue Plan гэх стимулс хууль одоо эцсийн байдлаар батлагдаж хэрэгжиж эхэлсэн гэж ойлгож болж байна. За, өчигдөр гарч ирсэн мэдээгээр стимулс чек тараах ажил дараа 7 өдөрт эхэлнэ. Эхний хүмүүс мөнгөө дараа 7 өдөрөөс эхлэн одоо дансандаа хүлээж авна гэж мэдээлж байсан бол өнөөдөр очих мэдээс үзэх юм бол мөнгө шилжүүлэх ажил одоо нэн даруй эхэлнэ. Магадгүй энэ 7 өдрийн одоо эцсээр буюу маргааш өдрийн дотор эхний хүмүүс мөнгөө авч эхэлнэ гэдэг ийм бас мэдээ гарсан байна. А, дашин дотоод хуулийн хэрэгжилтийг одоо хангах ажлыг яам тамгын газрууд гардан гүйцэтгэж байгаа. За, хуулийн дээр одоо зарим заалтыг одоо төв бүрчлэн одоо наривчлан зааж өгдөггүй ерөнхий заалт байдаг учраас хуулийн хэрэгжилтийг одоо хэрхэн хангах нарийн одоо заалт журмуудыг яам тамгын газрууд боловсруулж олон нийтэд зарладаг ийм одоо журамтай юм а. За, үүний хамгийн сонгодог жишээ бол одоо ямар хүмүүс энэхүү мөнгө авах хэрэг үүсэх вэ гэдэг ийм заалт байдаг. За, энэхүү хуулийн бол ерөнхий заалтыг бол оруулж өгсөн байгаа. Америкийн нэгдсэн улсын иргэн юм уу? Америкийн нэгдсэн улсын ногоон карттай үгүй болоод ажиллах эрхтэй, social security дугаартай хүмүүс мөнгө авах эрхтэй гэж ерөнхийдөө заасан байгаа боловч үүнийг бол дотор нь бол наривчлан одоо зааж өгөөгүй. За, үүнийг одоо дотор нь задалж яг ямар одоо хүмүүс олох вэ гэдэг дэлгэрэнгүй заавар журмыг татварын албадаа гаргаж боловсруулж олон нийтэд зарладаг ийм журамтай юм аа. За, энэ шалтгааны улмаас энэ одоо хуулийн хэрэгжилтийн талаар үндсэн заалтуудын тухай дэлгэрэнгүй видео оруулах ажлыг түр хойшин тавьж хүлээхээс аргагүй болоод байна. За, үүний шалтгаан бол мэдээж татварын албаны зүгээс өнөөдрийн байдлаар 3-р сарын 12-ны үдийн байдлаар энэ талаар дэлгэрэнгүй заавар журам одоо хараахан нийтэж олон нийтэд танилцуулаагүй байна. Яг одоогийн байдлаар татварын албаны вэбсайтн дээр одоо энэ хуулийн хэрэгжилтийг хангах талаар бэлтгэл ажлыг хангаж байна. Заавар журмыг боловсруулах ажлыг одоо үргэлжлүүлж байна. За, энэ одоо заавар журам бэлэн болмогц олон нийтэд танилцуулна гэсэн ийм одоо мэдээллийг олон нийтэд тавьсан байна. А, тийм учраас татварын албаны энэхүү одоо дэлгэрэнгүй заавар журам бэлэн болмогц тохиолд энэ талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөх болно. За, ийг Америкийн нэгдсэн улсын түүхэнд байгаагүй одоо маш өндөр өртөгтэй энэхүү одоо эдийн засгийн одоо сэргээх ард иргэдийг тэтгэх тусламжийн хуулийг батлан гаргаад байгаа конгресс дараагийн ажил бол яг харахгүй одоо цагаачлалын хуулийн одоо шинжилгээ ажил. За, энэ ажилд одоо ханцуу шамлан орно гэдэг хүлээлт бас үүсэт байгаа юм аа. За, өнөөдөр гарсан мэдээс үзэх юм бол Америкийн нэгдсэн улсын конгрессийн төлөөлөлтийн танхим дараа 7 өнөөс эхлэн олон нийтийн одоо хүсэн хүлээж байгаа цагаачлалтай холбоотой хоёр ч одоо хуулийн төслийг хэлэлцэж эхэлнэ гэдэг ийм мэдээ гарсан байна. Төлөөлөгчдийн танхимын дараа 7 өдөр хэлэлцэг одоо ажлын жагсаалтанд хуваарьт орсон хоёр хууль байгаа. Нэгдүгээр нь American Dream and Promise Act гэдэг хууль орсон байна. За, энэ хуулийн хүрээнд American нэгдсэн улсад залуу одоо хүүхэд тахуулагтаа хурж ирсэн улмаар одоо бичиг баримтгүй орсон сууж байгаа. За, нэг одоо ерөнхий утгаараа бол Dreamers гэж бас нэрлэгдэв. За, энэ бүлэг хүмүүст одоо орсон суух зөвшөөрөл олгох цаашлал одоо American нэгдсэн улсын иргэн болох боломжийг нээж өгсөн ийм бас салбар хууль байгаа. За, хоёрдугаар хууль нь бол оо хөдөө аж ахуй фирмүүдийн одоо ажилчдыг дэмжих
За ийм бас хуулийн төсөл бас бичигдсэн байгаа. За үүнийг бол Farm Workforce Modernization Act гэж нэрлэж байна. За энэ хуулийн үндсэн агуулга бол одоо хөдөө аж ахуйн фирмүүдэд ажиллаж байгаа бичиг баримтгүй гадаадын иргэдийг бичиг баримтжуулах нонгад олох ийм одоо бас бий даасан хууль байгаа маа. За тийм учраас дараагийн 7 өнөخت энэ хоёр хуулийн одоо хилцүүлгийн явцаас тавхантай бас өдөр тутмын мэдээгээр сонирхолтой хөргсөөр холно. Өнөөдрийн баасан гаргийн дугаарыг үгээр өндөрлж байна. Маргаашийн мэдээгээр дахин уулзах үйлдэл байна.